Монголын бэд студиэс зочдтой ярихад бэлэн боллоо. Энэ өглөө бид Чингэлтэй дүүргийн засаг даргын тамгын газрын дарга дамжигдорч замун соёл урлагийн их сургуулийн урлагийн сургуулийн захирлаа ганцдаг нарыг студид орсон юм дөрөв сайхан амарцгаас өглөө нэмэн дэргээ. За өнгөрсөн бямб гарагтад бид автомашингүй өдрийг зохион байгуулад ер нь бол стрессгүй нэг сайхан өдрийг нийслэлчүүдээрээ өнгөрүүллээ. За харин ирэх одоо бямб гарагт бас Чингэлтэй фестивал үйл ажиллагаа болох гэж байна. Тэгэхээр энэ үйл ажиллагааны талаар эхлээд мэдээллийг үзэгчтэй өгье. За Чингэлтэй фестивал арга хэмжээ бол улам жил болгон зохион байгуулж явуулдаг арга хэмжээ байгаа. За энэ жил бол одоо 7 дахь удаага зохион байгуулагдах юм. Фестивалийн маань бол ерөнхий өрөө бол бид сайхан дагуулна гэж. Тэгэхээр манай өрөөгөөс бол энэ зохион байгуулж байгаа арга хэмжээний маань зорилго аж холбогдол ойлгогдож байгаа бахаа гэж. Тэгээ бид нар энэ арга хэмжээгээ Чингэлтэй дүүргийн засаг даргын тамгын газар соёл урлагийн их сургуультайгаа хамтарч зохион байгуулдаг уламжлалтай. Тэгэхээр зэрэг соёл урлагийн их сургууль маань хамтарч зохион байгуулна гэдэг нь бидний хотдоо соёлыг түгээх, хотын соёлыг иргэдэд төлөвшүүлэх энэ чиглэл дээр бол манай хоёр байгууллагын хамтын ажиллагаа оруулж байгаа хувь нэмэр гэж ойлгож байгаа. За энэ арга хэмжээ маань энэ 25-ны өдөр буюу ирэх бямб гарагт зохион байгуулагдана. Энэ зохион байгуулалт арга хэмжээнийхээ өрөөнд бид нар бол соёл урлагийнхаа уг сургуулиас эхлээд Анкарагийн гудамж, Самбуугийн гудамж, тусгаар тогтнолын талбай гэд нэрлсэн энэ хэсэгтээ бол автомашины хөдөлгөөнийг хаагаад энэ дээрээ бол иргэдийгээ амрах, хотын соёлд суралцах, хамтаараа зингиж баясах гэх их олон талт арга хэмжээ зохион байгуулдаг ийм уламжлалтай байгаа. За 7 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа энэ фестивалийн энэ жилийн бас онцлог байна. Өнгөрсөн жилүүдэд бас ямар урайнаар ямар үйл ажиллагааг зохион байгуулж байсан бэ? Өнгөрсөн жилийн хувьд бол бид нар бас амар байна уу таа гэдэг. Их гоё үг байгаа зү амар байна уу таа тийм урайтай. Ер нь альва нэгэн үйл ажил бол мэдлэх хүндлэх ёсоос эхэлдэг юм уламжлалтай. Тэгээ энийгээрээ бид нар өрөө олгож бишүүлээд иргэддээ бас цог хэмжээний ойлголт өгсөн байхаа гэж бодож байгаа. За энэ жилийн хувьд бол бид нэр бол Монгол бахархал гэдэг ийм томьёолын доор энэ арга хэмжээгээ зохион байгуулна. Өнгөрсөн жилийн арга хэмжээнд бол нийтдээ нэг 6000 гаруй хүн оролцож исэн. Манай арга хэмжээний нэг онцлог бол одоо парад чигсаал байдаг. Тэгэхээр зэрэг бид нэр бол Монгол өв соёлоороо бахархах тэргээ залуу үедээ хүүхдүүддээ өвлж уламжлуулах гэдэг олон талт бодолтой арга хэмжээгээр энэ фестивалийн арга хэмжээ зохион байгуулдаг. За энэ жилийн онцлог гэж таасвал энэ жилийн онцлог бол Монгол улсаас бол одоо аялал жуулчлалыг хөгжүүлэх үндэсний хөтөлбөр баталсан байгаа шүү дээ. Энэ хөтөлбөрийн нэг нь бол соёлын аялал жуулчлалыг бол Улаанбаатар төвтэйгээр хөгжүүлье гэж. Тэгээ энэ жил Улаанбаатар хотын маань 380 жилийн тохиож байгаа. Энэтэй холбоотойгоор бид нар бол энэ Монгол бахархал гэдэг энэ фестивалаа Улаанбаатар хотын аялал жуулчлалын хөтөлбөрт бол багтаасан. Тэгэхээр энэ жилийн арга хэмжээ маань бол бүр Чингэлтэй фестивал нь бол олон улсын хэмжээний арга хэмжээ болж өргөжих хүчтэй байгаа. За зүгээр эхний байдлаар хэд Саха Якутск улсын Хангалсский дүүргийн төлөөлөгчд ирэхээр бол ирсэн байна. Тэгээ Солонгос дүүрэг гээд олон улсны төлөөлөгчдөд орилго өгсөн байгаа. За 4-5 элчин сайдын яамдууд маань энэ арга хэмжээнд онц бөгөөд бүрийн хэлэлцсэн сайтууд нь өөрсдөө оролцсон гэдэг ингээд манай энэ зохион байгуулалт арга хэмжээний ач холбогдол бол өндөр байгаа. За Монгол бахархал сэдвийн хүрээнд энэ жил зохион байгуулагдаж байгаа Чингэлтэй фестивал соёл урлагийн их сургуулийн зүгээс бас ямар одоо үүрэг чивтэй ажиллаж байна, бас зохион байгуулагдах зарим нэг урлагийн үйл ажиллагааны талаар таас энэ өглөө бидэнд мэдээлэл өгөх болов. За 2013 онд бол анх энэ Чингэлтэй наадмыг хамтран зохион байгуулсан. Тэр үед бол хотын гудамж миний нутаг гэсэн нэртэй. Тэгэхээс өөрөөр хэлбэл хүн болгоо одоо өөрийнхөө төрсөн нутгийг бол хайрладаг шиг ер нь хотын гудамжийг бол одоо иргэн болго өөрийнх шиг хайрлах юм бол энэ хотын соёл өөрөө одоо дэвчин их том илрэл гэж ойлгож хамгийн анхныхаа бол ингэж ийм нэртэйгээр явсан. Бид сайн сайхан дагуулна гэдэг бол соёл урлагийн сургуулийн бас том өрөө. Манай сургуулийн өрөө бол бид сайн сайхан дагуулна. Өөрөөр хэлбэл яг энэ соёл урлагийн чиглэлийн байгууллагууд салбар өөрөө бол нийгмийг сайн сайхан дагуулдаг. Тэр утгаараа бас манай Чингэлтэй фестивал бол яг энэ сайн сайхан дагуулна гэсэн өрөөнд ордог. Тэгээд мэдээжээр энэ жилийнх бол Монгол бахархал сэдвтэй. За Монгол бахархал гэхэлэр монгол хүн болгон өөртөө ямар нэгэн бахархлыг тээж явах ёстой. Гэхдээ энэ нь бол зөвхөн бахархаа зогсохгүй. Ерөөс монгол хүний дархлаа юу? Монголын биет болон биет бус
одоо соёлын өвүүд нь юу юм? Энэ өвийг одоо бид нар хэрхэн яаж нэгдүгээр татгалж авч үлдэх вэ? Хоёрдугаар одоо яг энийг яаж түгээн дэлгэрүүлэх вэ? Яаж одоо өнөөдрийн байдалд бол яаж оршин тогтнох вэ гэдэг юм бол их чухал. Тэгээ манай энэ Чингэлтэй фестивалийн хүрээнд бол яг энэ жилийн одоо гол арга хэмжээ бол яг энэ Монгол бахархал сэдвийн хүрээнд бидэнд бас омогчдаг Монголын одоо их олон одоо өв соёл ахуй, ёс заншил, түүх биднэрт одоо хэл гэдэг биднэрт бол одоо бахархах зүйл их олон. Тэгээ энэ болгоныг одоо энэ Анкарагийн гудамжинд болох энэ сайхан арга хэмжээнд бүгдийн цогцоор нь оруулах одоо юм хүсэлт юм бол байгаа. Үндэсний эдийн ундаа, үндэсний хувцас, эдлэл хэрэглэл тэгэл мэдээжээр соёл урлагийн их сургууль бол үндэсний соёл урлаг дуу хөгжим. За энэ дээр бол энэ жилийн их гоё юм онцлог зүйл гэвэл одоо бид нар 15 үндэсний ясныхаа хувцсыг иж өрнөр нь одоо гаргаад тэгээ энийг бол одоо энэ манай фестивалд оролцсон хүмүүстэй танилцуулах юм. 4 том тайцтай. 4 том тайц бол өөрийн хөтөлбөрөөр явж байгаа. Тэгээ энэ дээр бол дөнгөж саяхан бас одоо Москвагийн улаан талбайд одоо Монголын хүүхдүүд очиод дуулаад ирлээ шүү дээ. Тэр нь бол одоо манай соёл урлагийн сургуулийн одоо Бадмарга ахлах сургуулийн шавнар маань. Тэгээ тэд нар маань бас одоо өөрсдийн хайдооны одоо дээжээс өргөн. За дээрэс нь одоогоос 400 жилийн өмнө одоо хийгдсэн болов гэмээр одоо хурган чих гэдэг нэг сайхан хөгжийн зэвсэг байна. Хүүхдэд зориулсан үлээр хөгжийн зэвсэг. Тэгээ энэ хурган чихийг бол бид 300 бид одоо гараар үндсэндээ бол тэр боловсролт нь бол дандаа гараар хийж байгаа. За мөн мэдээж Монгол уртын одоо Монгол морин хур. За 3000 морин хур гаргасан байгаа. За тэрний одоо дээж болох одоо 100 хүүхэд бол бас манай дээр хайд байгаа ашиглуулна. Ингээд бас сая дамцаг дарга ярьлаа одоо олон элчин сайдын яамдад оролцсон. За энэ жилийн бас нэг содон нэг одоо үзүүлбэр нь гэвэл Америкийн нэгдсэн улсаас Нидерланд гэж хамтлаг ирж байгаа. Америкийн элчин сайдын яамны одоо урилгаар орж ирж байгаа. За энэ хамтлаг бол манай Redline хамтлагтай бас хамтарч одоо тийм Монгол дууг, Монгол хөгжмийг одоо Өвлөнбор, Сүхбаатаргаан за одоо Балхачгийн Улаанбаатарын хүч. Дууг бол Монгол, Америк хоёр хамтарч дуул. Тэгэхээр энэ бол бас гадныхан ирээд Монголын урлагийг бас бидэнтэй хамтарч одоо дуулж хөгжимдөж үзүүлнэ гэдэг бол одоо яа харахгүй л бас нөгөө Монгол бахархал орох нэг том жишээ гэж бодож байна. Өв соёлоо уламжлан хойч үедээ үлдээх хүүхэд залуучуудад таниулах эргээд бас альва нэг энэ төрлийн үйл ажиллагаанд бол дуу хөгжим үгээр төсөөлөх аргагүй. Тэгэхээр бол яалчгүй урлагийн салбартай бол энэ фестивал холбогдохгүй байхын аргагүй гэж харж байна. За ерөнхийдөө та бол сая 100 хүүхэд 200 ингээ ярьлаа. Нийтдээ ер нь энэ жилийн фестивалийн хувьд хэдэн хүний бүрэлдэхүүнтэйгээр энэ фестивалийн үйл ажиллагаа зохион байгуулагдаж байна. Тэгэхээр зэрэг өнгөрсөн жилийн хэд бол 6000 гаруй гэж би тоо хэлсэн байна. За энэ жил бол бидний харж байгаа зохион байгуулж байгаа аюул ажиллагааны цар хүрээгээр аваад үзэх юм бол 8-аас 10,000 орчим хүнд иргэдтэй үйлчлэх юм. Тэгэхээр бидний энэ баяр арга хэмжээ бол бас нэг баярлаад байхтай биш юм байгаамаа. Өөрөөр хэлэх юм бол сая бид нэр хотын соёлыг дэлгэрүүлэх гэдэг чиглэл рүү 380 жилийн ойтойгоо холбоо ярьлаа. Хоёрт нь бол нэгэнт нутгийн захиргааны байгууллагаас соёл урлагийн байгууллагатайгаа хамтран зохион байгуулж байгаа гэдэг утгаараа төрийн үйлчлэгийг үзүүлдэг. Өөрөөр хэлэх юм бол 25-28 орчим элч салбар дасгууд маань 100 гаруй төрийн үйлчлэгийг иргэдтэй үзүүлдэг. Тэр өдөр бол одоо Чингэлтэйчүүд төдийгүй нийслэл Улаанбаатар хотод амьдарч байгаа иргэд маань тэр энэ талбай дээр баярлалж ингэхээсээ гадна төрийн үйлчлэгийг давхар авдаг. Ийм нэг боломж л байгаа. За хоёрт нь манай захирал сая хэллээ. Манайх бол одоо соёл урлагийн их сургуулиас гадна үндэсний музей, төрөлх урлагийн музей гэдэг үндэсний их театр гэдэг ингээд энэ олон газруудтайгаа хамтраад энэ үйл ажиллагааг зохион байгуулдаг юм боломжтой. Тэгэхээр Чингэлтэй дүүрэг бол хоймор дүүргийн хувьд бол соёлын үеийг тээгч дүүрэг юм байна. Тийм ч утгаараа бид нар энэ фестивалыг ингэж явуулаад энэ жилээс эхлээд олон улсын хэмжээнд гаргах юм арга хэмжээгээ сургуультайгаа хамтраад гаргаж байгаа. Энэ маань үр дүн төрж байгаа бол бас бид нэр их баяртай байгаа. За залуучуудтай хандаа хэлэхэд бол энэ удаа бол бид нэр бүх насны хүмүүс зориулаад пянзны баяр гэж хэмээг бас зохион байгуулах гэж байгаа. Тэгэхээр үе үеийн одоо пянзнууд сонирхогч нар, цуглуулагч нар энд ирээ солилцож болно. Дуу хорын түгээ дэлгэрүүлж болно. Тэр пянз гэдэг юмыг дамжуулаад урд нь байсан одоо энэ олон хөгжмийн соёлыг
одоо энэ тээж ирсэн юм бэ гэдгийг харуулах нэг юм байна. За хоёрдугаарт нь чихвчтэй үзүүргээд одоо орой болгон одоо хүмүүстэй яадаг маш өндөр түвшинд бэлтгэгдсэн ийм үзүүрийг одоо бид нэр бол залуучуудаа гаргаж үзүүлнэ. За гудамжны бүжгийн тулаан гэж юм болно. Хицтэй гэрэл зургийн үзэсгэлэн гэдэг юм явагдана. Гэт ингээд их л олон талт арга хэмжээ маань энд явдаг юм байна. Зээрээс нэмээд энэ жил бол өсчин гоо засалчдынхаа уралдаан шалгарсан энэ бүтээлүүдийг яг газар дээр нь 15 минутад 5 минутад багтаагаад хийгээд үзүүлдэг. Тэгээ яг яаж одоо манекен болдгийг нь бол харуулах жишээ нь. За энүүгээрээ дамжуулаад бид нэр бол зөвхөн урлаг соёлоос гадна жижиг дунд үйлдвэрлэлийг бол дэмжиж аваа явах. Сөрөн багш маань хэлсэн тийм ээ. Одоо жишээлбэл айргаа яаж хийсгдгийг, дэмбэгийг яаж зохион байгуулдгийг, ааруулаа яаж хийдгийг гэх жишээний. Тэгээд гэр дотор байдаг бүх Монгол гэрийн тавилгуудын тавьж байгаа гэр дотор байдаг юмнуудыг иргэдэд хүүхдүүдэд яг бодитоор нь үзүүлэхэд их л олон юм байна. Тэгээд цаг байгаа учраас бол энэ бүгдийг тайлбарлаад бол бас чадахгүй. Зүгээр нийтэд нь ингээд ойлгуулад базаад хэлэхэд бол энэ арга хэмжээнд оролцсон хүмүүс маань бол модны бид нэр эргээгээд мониторинг хийгээд үзэхэд бол сошиал орчинд болон бусад газар бол энийг их дэмжиж юм билээ. Тэгээд энэ ч утгаараа одоо энэ олон улсын болохоос гадна манайтай хамтан ажиллагаатай зохион байгуулагддаг одоо Хинтээ аймгийн Баян аваа сум, Архангай аймгийн Чулууц сум, Баян хонгор аймгийн Бууцагаа сумын 20 гаруй буюу 60 гаруй бүрэлдэхүүнтэй төлөөлөгчд маань бас энэ арга хэмжээнд ирж оролцох. Тэгэхээр зэрэг манай хотын соёл маань эргээгээд олон улсад ч тэр тэгээд орон нутагт ч тэр бас хүрээгээд хийж бидний хамтан ажиллагаа өргөжж байгаа нэг тод хэлбэр болж байгаа л гэж ойлгож байна. Хэдийгээр Чингэлтэй фестивал бол Чингэлтэй дөрөв зохион байгуулагдаад Чингэлтийн иргэдэд чиглэсэн юм шиг боловч нийслэл даяараа энд бол хамрагдах боломжтой. Таны хэлсэнчлэн цар хүрээ нь бол нэмэгцээр нь. Ер нь та бүхний зорж байгаа цаашдын үйл ажиллагаа юу вэ? Магадгүй одоо дараа жил тэрний дараагийн жил энэ Чингэлтэй фестивалийн бас энэ зохион байгуулагдсан цар хүрээг арай одоо өргөн хүрээнд тэмдэглэх бас төлөвлөгөө байгуулав. Тэгэхээр зэрэг энэ жилийн нэг онцлог гэж сая засгийн газрын хөтөлбөрийг дурдсан. Энэтэй холбоотойгоор энэ жилээс эхлээд соёлын нийслэл хотын маань аялал жуулчлалын хөтөлбөрт багтсан байна. Тэгэхээр яг энэ цаг үе дээр нийслэлээр ирсэн гадна дотны аялал жуулчид маань Чингэлтэй фестивальд бас оролцох. Тэгээ ер нь бол оронд бол одоо янз бүрийн хэлбэрээр гудамжны баяр гэдэг нэртэйгээр зохион байгуулагдсан. Бухын тулаан жавжил байдаг, улаалайд шидэлцэл байдаг. Тэгэхээр энэ удаадаа бол бид нэр энэ Чингэлтэй фестивал явуулвал Монголын нүүр царай болгож олон улсад гаргах зорилготой. Өөрөөр хэлэх юм бол энэ фестивал маань одоо ингээд 7 дахь жилдээ болчлоо. Таны асуучлан бэлгийн үгээр 8, 9, 10 гээ явна. Хүрээ нуурамд хэлнэ. Дараа нь олон улсад орон нутагт ингээд хөгжөөд ирж байгаа юм чинь. За Улаанбаатар хотод ингээд Чингэлтэд нэг юм болдог гэдэг байдлаар бол бүх даяараа дэлгэрээр Монгол соёлыг, Монгол үйл өмжлөлийг, Монгол дуу хоорыг, Монгол хүний сайхан сэтгэлийг энэ бүх үйлчилгээг тэгээд олон улсад гаргах л эдийн зорилготой ийм арга хэмжээ байна. Тэгэхээр одоо бусад дүүргүүд, бусад газрууд бол үлгэр төрөл яваад яг энэ арга хэмжээг бол зохион байгуулах. Та түрүүн бас зам хаах талаар дурдлаа шүү дээ. Тэгэхээр замын хөдөлгөөний талаараас зохицуултыг хэрхэн хийж энэ өдрөөс ажиллах юм бол? Тэгэхээр зэрэг олон жил зохион байгуулаад явагдсан учраас бол иргэд маань бол ер нь ихэнх нь мэддэг болсон. Гэхдээ бол бид нар өнөөдөр энэ тантай хамт энэ нэвтрүүлэгт ороо сууж ийн гэдэг маань л одоо Чингэлтэй явуулдаг юм а явуулах нэ л гэж хүмүүс ойлгож байгаа. Тэгэхээр зэрэг би ахаад хэлчмээр энэ соёл урлагийн их сургууль буюу Анкарагийн гудамж, тэрүүгээр дамжаад Самбогийн гудамж, тэгээд тусгай техникийн талбай хөтөл бид хөдөлгөөний хязгаарлалтыг тэр өдөртөөлт хүргэх юм. Самбогийн гудамжны хөдөлгөөнийг бол бид зөвхөн өдөөс өмнө буюу парад явах нэг цаг гарангийн хугацаанд л хаадаг. Тэгээ бус бүх арга хэмжээ тусгай техникийн талбай Анкарагийн гудамж, соёл урлагийн их сургуулийнхаа өмнөх 4 тайзан дээр тэгээд нэг манайх чинь нэг тусгай техникийн талбайгаас 5 дугаар сургууль руу нэг жижигхэн чулуун замаар холбогдсон байдаг шүү дээ. Тэгээ ингээд энэ хэсэгт л явагдчихдаг. Бас нэг тийм одоо нийслэл хотын иргэдэг бухимдуулаад өдөржингөө машины хөдөлгөөн хаагаад байх юм бол бас харьцангуй байггүй. За бас түрүүнд урьдлаа шүү дээ. Олон арга хэмжээ, олон одоо уралдаан тэмцээнийг бас зохион байгуулж байна. Тэгэхээр одоо хотын годомж миний нутаг гэрэл зургийн уралдааныг бас зохион байгуулаад зөвхөн шалгарсан 100 бүтээлээр бол одоо хиттэй гэрэл зургийн үзэсгэлэнгээ зохион байгуулах гэж байгаа талаар та илүү бас тодорхойл ярьж өгөөч. Тийм яг одоо бид бас 7 жилийн туршлагыг хоригдлуулсан байна. Тэгэхээр анх бол одоо яг Чингэлтэй дүүрэг манай сургууль хоёр байгууллага хоёр талаас нь нэлээд энийг зохион байгуулад одоо бүх хүчүүд одоо хөдөлмөрөөр гаргаж ирсэн бол өнөөдөр бол их олон байгууллагууд хамтарч ажиллаж байгаа нь энэ ажиллагаа өөрөө
одоо тийм цаашаа дэлгэрэх магадлал маш өндөртэй. Оролцогчдын тооч ихсэн. Тэр утгаараа бид нар бас мэдээжээр арга хэмжээнийхээ одоо олон үйлдэлүүдийг нэмэх одоо хандлага бол аяанда энэ үйл ажиллагаа өөрөө бид нарыг түн дагуулдаг. За фото зургийн үзэсгэлэн бол нэг л тал нь. Үндсэндээ анх бол бид нар бас Анкарагийн гудамжийг одоо зураач оюутнуудаа гаргаад дандаа зургаар тэгээ одоо өөртөө шууд барин тэмцээнэ зураад ингээд гаргадаг тийм одоо хэлбэрээр эхэлж ирсэн. Одоо болохоор мэдээж технологийн зүүн тий фото зургийн. За дээрэс нь энэ ч бас нэг сонирхолж хэлэх юм бол нөгөө нэг 3 саяын уналт ямар нэгэн уналт гэдэг нэг тийм нэвтрүүлгүүд байдагтай адилхан 50 номын уналт гэж бас хэлж. Өөрөөр хэлбэл анхаа одоо хүүхдүүдийн дунд те энэ номыг дэлгэрүүлэх, номд одоо дуртай болгох энэний чиглэл дээр бол бас тийм уралдаанд ороод асуултанд хариулахлаар тэр ном хожих боломжтой. Тэр энийг бол манай хүүхдийн номын өргөө тийм ээ. Тэр 50 номыг бол гаргаж игээд хүүхдүүдийн тэр идэвхжлийг төрүүлж. Өөрөөр бидний хийж байгаа үйл ажиллагаа болгоо заавалчгүй ардталтаа мэдээлэл тэгээ сайн сайхныг дагуулсан ийм үйл ажиллагаа болно. Тийм учраас энэ чинь бол юу гэж уриалмаар байна гэхээр одоо энэ 25 буюу энэ Бямб гарагт өглөө 10 цагаас бид ер нь бол чагсаалынхаа бэлтгэлийг хийгээд за тэгээд оройн 21 цагийн хүртэл одоо энэ үйл ажиллагаа явагдана. Үндсэндээ бол Улаанбаатарчууд, нийслэлчүүд, Монгол даяар одоо ирсэн гадаадын зочид мөн Улаанбаатараар дайран өнгөрч байгаа одоо иргэд та бүхэн бүгдээр оролцох боломжтой. Тэгээд энэ одоо манай үйл ажиллагаанд оролцсноор одоо хотын соёлоор тийм Монголынхаа одоо юу гэдгийг соёлтой байх, монголоороо бахархах энэ одоо хүрээг толдох тийм ээ энийг харах тэгээ би монгол хүн шүү гэдгээр үнэхээр бахархах дээрээс нь одоо монгол соёлын дархлааг бий болгоход энэ арга хэмжээний одоо гол зорилгын чиглэж байгаа. Тийм учраас би бүх хүмүүсээ одоо Бямб гарагийн 10 цагаас бидэнтэй хамтраж тэгээд одоо иргэдийнхээ оролцоог бас бид нар хамгийн нэн тэргүүнд тавьж байгаа. Тийм учраас та нарын оролцоо та нарыг бас энд одоо юу гэдэг бидэнтэй идэвхтэй оролцохыг одоо уриалж байна. За баярлалаа. Мэдээж ирэх одоо Бямб гарагт бол иргэд маань энэ үзэсгэлэнд одоо энэ болох гэж байгаа фестивальд бол идэвхтэй оролцох байх. За энэ үглээ студид ирэн бидэнд хэрэгтэй мэдээлэл өгсөн та бүхэнд баярлалаа. Та бүхний энэ зорж байгаа ажилд амжилт хүсэж байна. Та бүхэнд баярлалаа.